Бано. Нана газар тавсан юм аа тэр байна байна. Самано Цэрэнханддаа ярэ. Тийм байна. Би энэ. За танд өдрийн мэндийг хүргэе. Бид нар нийслэл Улаанбаатар хотоос удастай мэдчилгээ онлайн радиогоос тантай холбогдсон байгаамаа. Оо за. За тэгээд хэдий өнгөрсөн ч гэсэн танд хороод мэдэлсэн өсөхөө сайх өдрийн баярын мэндийг хүндэтгэн өргөж байна. За баярлаа. За тэгэхээр манай радиогоор дамжуулаад таны хайрт найз Өнөржаргалаас танд зориулаад мэдчилгээ илгээсэн байна. Оо ямар гоё. За баярлаа. Хайртай найзаас нэлгээсэн мэдчилгээг танд дамжуулж өгье. Өнгөрсөн хэдий ч найздаа төрсөн өдрийн гал галуу мэндийг хүргэе. Нар гэрэлтсэн энэ хорвоод чимэн насаа залуучтал инэ. Гэрэл гээсэн гэртэ жаргал хортал инэ. Ирээдүйд инээмсэглэж яваарэ. Инээдхөр баяр баясгалангаар бэлхэж яваарэ миний найз. Төрсөн өдөрт нь очиж чадаагүйд найзыгаа үнэхээр их уучлаарай. Удахгүй чам дээрээ яваад очно. Найз нь чамда хязгааргүй хайртай юм шүү. Чи бол миний үрд мөх найзлах хамгийн сайн найз минь юм шүү. Найзыгаа уурлууж гондоож байсан бол үнэхээр их уучлаарай гэд дуучин чулуун чимэг хандмаа өрийн дулсан найз минь химээг сайхан дуух танд зориулсан байна. Оо за баярлаа. Ямар гоё вэ. За тэгээ дараагийн дууг нь миний хайртай найзаас асуугаад хамгийн дуртай нэг дууг нь заавал явуулж өгөөрэй гэсэн байгаа. Эхлээд оёлаа найзынхаа танд зориулсан дууг сонсоод эргээ толбогдъё. Та утсаа битгий таслаарай. За. За. За баярлалаа. Төрсөн гоо бэ, өвөн нэж сэтгэлийн толмэ.
Бүтээн гэсэн хүслээрээ бүхий л амьдралаа гэрэл төлж, болгоно гэсэн гэгэн сэтгэлээрээ босгон өндөр амжилт руу тэмүүлж яваарай. Хүсэл мөрөөдлөөрөө чигөөрхийн хүний орчлонд аз жаргалтай амьдраарай найз минь. Хайртай бүхэндээ баяр хөөр билэглэн хан хорвоог энэ дээрээ чимж яваарай. Найздаа хайртай шүү. Өнгөрсөн хэдэж чамдаа төрсөн өдрийн баярын мэндийг хүндэтгэн хүргэж байна. Удахгүй чамдаараа явж очиод хоёулаа цагийг хөвгөлтө өнгөрүүлнэ. Найздаа заагаргүй хайртай шүү гэд хайрт найз Өнөржаргалаас хайрт найз Цэрэнханддаа илгээсэн мэндчилгээг дөнгөж цаг хүргэлээ. Эргээд Цэрэнханддаа олбогдъё байна оо. Аа баян. За, хайртай найзынхын илгээсэн мэдчилгээ таалагдсан болов уу? Оо, таалагдлаа, баярлалаа. За, энэ оронд та сонсогдгоо бодож амжсан уу? Аа, нөө нэг сандаа нөө миний найз гээд нэг урд гээд эмхтэн дууснаар байдаг. За. Тэр байгаа болов уу? За, байгаа. Хоёлаа дуугаа сонсоод үгэл эргээд толбогдё, та утсаа битгий таслаарай. За. За.
За байна уу? Аа байна. За мэдчилгээгээ хүлэн аван сонсч чадсан уу та? Оо чадлаа, баярлалаа. За яг одоо нөхөө мөчүүд хайртай найз нь хоёуланг нь сонсоод сууж байгаа. Найздаа хандаж хэлэхүүг танд байгаа болоо. Аа за Найздаа баярлалаа. Ямар гоё юм бэ? Гинтийн бэлэг байлаа. Найздаа хайртай шүү гэж хэлье. За тэгэлгүй ахын хүмүүнтчлэгээ Цэрэнханддаа манаас үнэхээр гинти мэлэг олсон байх. Таны амьдрал энэ рогийн хамгийн сайн сайхан бүхнийг хүсье. Амьдрал над жаргалаар дүүрэн ажил нь үргэлж үйлс бүтээлээр дүүрэн байгаа. Өдрийг сайхан өнгөрүүлээрэ бидэнтэй холбогдсонд баярлаа, баяртай. За баярлаа, танай хамт олон баярлаа. За баярлаа. За баярлаа.